Сэтгүүлч нар одоо болж байгаа үйл явдлуудаас нэг дүгнэлтийг шууд хийж болно. Өнөөдөр төрийн эрх барьж байгаа засгийн газрын одоо тэргүүн намын дарга нар өөрчлөгдөж байгаа боловч өнөөдрийг хүртэл хэн төрийг удирдах гэж вэ гэхээр өнөөдрийг хүртэл төрийн эрхийг барьж байхдаа санхүүгийн схем, авилгын бүтэц, хууль шүүхийн хонгол угсарсан энэ бүх хүмүүс өнөөдрийг хүртэл төр удирдах байгаа юм байна гэдгийг тодорхой байна. Одоо энэ хэн шалгах төр ороо байгуулагдах юм бол хэний нэр яригдах вэ? Хамгийн түрүүнд газар гингүүд хэний нэр орж ирдэг вэ? Мегомбын инх бол гэж нэр орж ирдэг. Өөрөө их хурлын дарга байхдаа их хурлын эндэр дээрээс өөрийг нь шүүмжилсэн их хурлын гишүүн рүү хандаад юу гэж хэлжсэн? Одоо бид нар мартцсан. 10 жилийн өмнө шүү дээ. Юу гэж хэлсэн? Би энд газар өгчээсэн шүү дээ гэж хэлсэн. Би чамд сайн санаж талбай хажууд газар өгөө үзтээ гэд ач нэхээ сууж ирсэн. Их хурлын даргын эндэр дээрээс энэ газрыг бэлгэлдэг гэдгээ өөрөө зарлж ирсэн. Намбарын инх хоёр гэж хүн. Энэ хажуудлын өргөөгийн энэ газрыг чи надад өгсөн штэ гэж яриа зогсож байгаа шүү. Одоо авах гээд байгаа юм уу? Уурлаа зогсож байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ хүмүүс төр барьж байгаа учраас манай энэ шалгах төрөө ороод эсэргүүцээд байгаа. А бид нар хэн нэгнийг янз янзын байдлаар ялдаг ажил хийх гэхээс илүүтэй өнгөрсөн өнөөдрийн түгжрэл, нийгмийн стресс, бухимдал, энэ буруу зохион байгуулалт, энэ авилгатай холбоотой асуудлыг онцлог, эмчлэх гэх юм бол өнгөрснийг ярихаас өөр зам байхгүй. Өнгөрснийг ярих гэх юм бол 1-2 хонд нэр дуултна. Өнөөдөр Улаанбаатарын түгжрлийг ярих юм бол түгжрэл бол Мегомбын инх болт. Монгол улсын авилгалыг ярих гэх юм бол Мегомбын инх болт. Зүгээр ингээд тогтоож авах хэрэгтэй. Одоо бид нар мартчихад байгаа хгүй 10 жилийн өмнө юу болж ирснийг мартцсан. Одоо болж байгаа улс төрийн үйл явдлуудыг хараад тэрнтэй холбоотой, нэртэй холбоотой, тэр төсөвтэй холбоотой юм ярьж. Өнөөдөр туулын урдны зам гэж бид нар тойроод маргалдаж байна. Бүтээн байгуулах нь зөв, буруу, яарамгийнх нь түгжирмээргүй, зөв, үнэн. Гэтэ яагаад ийм нөхцөл байдал үүссэн юм бэ? Энэ газар хэний гарт байсан юм бэ? Энэ нийслэлийн төлөвлөлт хэний гарт байсан юм бэ? Хэний халаасанд байсан юм бэ? Ер нь газар хүний халаасанд байсан. Одоо сүүлдээ дарга нарын халаасанд байдаг. Үгүй бол иргэдэн өмчлөсөн байсан ч, эзэмшсэн байсан ч нийтийн одоо ашиг тусын үүднээс олуулаад болох юм зөвшөөрөх юм бол, олуулаад дэмжих юм бол таны газрыг хурааж аваад орон сууц барина гэдэг ийм нөхцөл байдал руу. Тэгэхээр бид нар энэ өнгөрсөн хугацаанд юу болсон? Өнөөдөр энэ стресс бухимдал хаанаас эхэлтэв гэдгийг тодорхойлж иж, тэдэртээ хариуцлага ярьж иж, дараагийн шийдвэрүүд, дараагийн хууль эрх зүйн орчин боддоор энэ нийгэмд үйлчлдэг юм хуулийн зарчимд огтох учраас энэ хэн шалгах төрөөрөө заавал байгуулах шаардлагатай. Гэхдээ Монгол Ардын намын бүлгийн дотроо ярьсан гинэдэ. Энийг яагаад баталж болохгүй? Санал хураах үеэр хаяад гарна шүү гэж. Яг ийм тохиолдолд бид нар ямар дүгнэлт хийх ёстой вэ гэвэл өнөөдөр Монголын төрийг өнөөгийн удирдагч нар бариагүй байна. Нөгөө хүмүүс барьж байгаа юм байна. Нөгөө их хурлын эндэр дээрээс газар дайбалцдаг хүмүүс барьж байгаа юм байна гэдэг дүгнэлтийг л хийгээсэй гэж болж. За баярлалаа.